хамтрагч үндэсний сүлжээ дэлгүүр номин. Үзэгч та бүхэн мэдж байгаа манай хөшин мөрлөгийн үзэгчтэйгээ хамтардаг нэгэн сайхан номер байдаг. Энэ сайхан хэлсэн олон усуу дундаас нэгэн зоригтой залуу би гараад ирээсэ гэж хүсэж байна. Тэр зоригтой залуу хаана байна? Гараад ирээ. 30 жилийн ой хэдүүлээ хамтдаа цог тэмдэглэе. Ой, тэндээс нэгэн гараад ирүүлээ нэгэн сайхан залуу шүү. Эр би жацурсан нэг сайхан залуу. Оо, за та сайн байна. За, хэн бэлээ? Атар сайхан. За, атар сайхан. За, атар сайхан гарч ирсний учир энэ ч гоё. Гоё юм байна. Одоо эндээс нэг сайхан ингээд артал нэг өгөгцөн нөхцөлд өөрөөрөө амьдрна гэж ярьдаг байхгүй юу? Манай драмын урлагийнхаа манай энэ жүжигчдэд өгдөг тийм ээ. Одоо энэ дээр юу ч тавьж магадгүй. Энд арын дэлгэсэн дээр юу ч гарч магадгүй. Тэр нь л өөрөө ороод амьдрах юм шүү. Цугтаан заа юу. Одоо жишээ хоёлоо бодъё л доо. Атар сайхан. Атар сайхан гэдэг амар зүүн шуурганд явж гин. Шуурганд явах ба атар сайхан. Шуурга яваад штэ. Хүй, цодолдох гэж байгаа юм штэ атар сайхан. Шуурга штэ. Энэ мэн сохтуу байноу та. Шуурга гэдэг хад үжиглээд байгаа. За хоёлоо зүгээр сайхан нэг тавих тоглолтлоо гэж бодъё. Заа юу атар сайхан ба. Хөөба. Хөөба ма атар сайхан аваа. Тэвгэ. Хөөе тэвг. За гайгүй байгаа, за гайгүй хоо, за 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 за. За ийм гоё фантазтай залуу гарч ирсэн бол дахин баяр хүргье. Тэвг байхад манай атрам шиг аваач чулууч шүү дээ. За ингээд атратаагаа хамт тоглох дахиад энэ дараагийн нэгэн аа усгтай бас нэгэн өнөө өрий Монгол усын гавья жүжигчин аглуу энэ төр тамийн тэн захирал Ноён Баттулга буюу аглуу таныг тайлснаа хүргье. За сайн байна уу? Сайхан амарч байна, сайхан амарчаад одоо сайхан өвлж гэж байна уу? Сайхан өвлж гэж байна. За ингээд хөөх. Гүй ямар инээдтэй юм. Гүй ийм сайхан инээд би чамайг хараад үнэхээр баярлж байна. Чи над бараг аз жаргал бэлгэлж байна. Шүд ам дүрэн шүд аргаад инээж байна. Хүн ер нь бол аз жаргалтай хүн гэдэг бол бие биендээ инээд бэлгэлэх гэдэг бол хамгийн сайхан байдаг. За ингээд надтай аялахад билэн үү? Бид нөө бэлэн. Аа. Нэр хим блэ? Үзэгчтэй бас өөрийгөө танилцуулчих. Атар сайхан. Атар сайхан юу хийдгөө? Багш хийдгээ. Ваа. За өнөөдөр чинь атар сайхнараа багшлуулчих юм байна да. За баярлалаа. Хоёул аялахад бэлэн бид хоёр. За аялахад бэлэн үү? Бэлэн. За аялахад бэлэн хамгийн анхны баасрыг дарж ямар аялал энэ хоёрыг хүлээж авах бүгдээрээ гарцгий. Хари хамгийн анхны баасрыг өгье. За. Яа, бид хоёр хөдөө ирдсэн байна. Оо, яас сайхан хөдөө нутаг. Хөдөө нутаг. Оо, яа. Оо. Гидсэн хэлдэг нь яаж юм бол? Гидсэн хэлдэг нь яаж вэ? Сайхан таарах шаардлагатай да. Ха? Таарах юм ах идэ да. Чи чи ямар хориотой юм яриад байгаа юм бэ? Үгүй чи ингэ дураараа ярьж болдго юм уу чи? Хадууны маха таарах гэж бодоол чи. За, атар сайхан. Хойло сайхан голын ирэг дээр ирснийх. Сайхан хөдөө гарсных нэг эрг хүний чаргал эзгүй хэрэг гэж. Аа? Өнөөдөр нэг уянаас арт орсон. За, атар сайхан. Юу яачих? Машинасаа бо очоод майхан цайхнаа буулгаадах. Өгсөн энэгээр загас чарахаа байна уу хари. Ой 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 ой. Оо зүг. За майхнаа наанаа засчих. Энэ авца үйдээ загас барнаа. Ээ сайхан энэ авдаас. Энэ авэс шидий шүү. Аа сайхан байна. Атсахаа нааш өрөдөг. За майхнаа барьч шүү. Оо гахалтай миний өгш. Хоёр хүний майхан яг болно. Майхан дэгүр алах чи. Оо майхан дэгүр алах болохгүй шүү. За гар найцсан загас бичитнэ. Ай цаг. Хаа нэг ингэ голын урсгал хараа загсах чинь ухаан санаа сайхан. Ой. За. За юм борцсон шүү. Алтан сайхан. Алтан загас барих үед хайла. Хөөе орчлоо тэр. Тэр загасыг очоо барь дээ. Гүүгээ оо энэ ус руу шууд нөө заац. Үхчин загас байна. Оо. Төх хойш ийш загас голлоод. Вау! Хүүх!
ادي байж гэр ямар гоё юм бэ би нэг аппарат аваад ирье хүндэт өгөн ах минь хүрээ дэрвөө бас явтал өчөр юм ямар хэрэгэр ирэм ямар гоё залуу намайг барьсан юм бэ хатан загас чи намайг нэг үнсэлтээ хэрвээ чи намайг үнсэл би дагнь болоод хувирах ч юм бэ лөө Амрыг гэрэ. Яса? Би боровэ. Юу байсан? Уу, одоо энд ямар нэгэн буруу юм хэлээгүй юм л та. Чи таса энд яг юу хийгээд байгаа? За одоо хэн байж гэрэ? Таса яг юу хийгээд байгаа юм? Энэ манай тижээ үрцэх. Чичээр загсаа. Тэгээ юу болоод байгаа? Хайрч байгаа. Хайрч байгаа маа. Уснаас нь гаргаж ирээд тэгэл үнсэж үнгээд хайрч байгаа хэрэг үү? Ха? А бас нэг агаар сэлгэнд гаргаад. Оо, сүн шимбуулаад. Хоёр нутагтан байх нь уу? Тийм ээ, тийм. Гэтэл учиргүй үнсэд байдг нь яаж байгаа та? Бүр хошуун дээрээс нь бүр цохож ирж байгаа бүр үнсэл хэснэ үгүй юу? Аа? Юу вэ? За. Ямар ч байсан одоо наач нь удаа агаар амьсгалж болсон бол одоо усанд нь буцаага тавьчихгүй юу? Энэ тусгай хамгаалттай газар байгаа юм. Тусгай хамгаалттай газраас ингэж хамаагүй загас өрж болохгүй л те. Ой чи гол манай энэ гол руу ингээ яваад орч тийм үү? Чөлөө тоор өө сайх. Хм. Өчлөр та майхан дэр гიშгээд юм. Оо хаан Энд чи майхан барьсан байгаа. Оо газар одоо майханаас гарцсан уу яасан? Гарцлаа. Манай найз хийм хардгийм аа. Уучлаарай байцагч. Энэ майхан байгаа шүү их том майхан байгаа шүү. Ямар гоё майхан бэ? За за за. Энэ тусгай хамгаалттай газар. Ойлголоо. За энэ тусгай хамгаалттай газар энэ загас бид нар одоо хамаагүй агнж болохгүй. Ойлгоо. Арих дарсыг хэрглэж болохгүй шүү дээ та нар. Ойлголоо. За. Тэгэд энэ тусгай хамгаалттай газар зүг боловсон соёлтой амраараа гал хөсөө болгоомжтой байгаараа гал алдав. Ахуй хэрэгдээний хогоо буцаага боогод аваа яваарай мэдээ. Өөдөө яг бид нар ууттай явж байгаа. За за за. Майхна нураачихгүйгээр аваарай да заа юу. За. За сайхан айдараа залуусаа. Ойлголоо баярлалаа хаа. За яах вэ? Яах вэ? Зүрх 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 амар гарч байна. Аа яа. Зүрх амар гарах ч юм гинэ. За хойда. Эр усуд нэг сайхан загас барь. Хайл үз. Сайхан саун цуул яадаг. Сайхан саун цуна. За найс сув нөгч. Яг тэ энэ саун цуух чи хүний биеийн альжаалыг их сайхан гаргана. Хойда яа. Саун цуугаад нэг хөөс сахарсан сайхан хүүтэн шараа эргэж бас гоё шүү аа. Шараа эргэн дуртай биз дээ. Аа ганц нэг цохино. Хойд яг итрүүлэхгүй тийм ээ. За чи сууж гараа сая. Бити хийжлээшээ явчараа. Найз нь сайхан хөв хөтэн шараа эрг аваад ирээ. Сууж гараа. Одоохон. Хүүшээ цээ. Би бүр сүүл үед айгүй гой турхаад байгаа штэ. Өглөө өдөр аришгүй хөдлөөд та алч чадахгүй юу? Юу би одоо бүр 47 хилтэй болсон гэж бочи боддоо. Алло, гараа өгч. Яасан бэ? Яг маялад байгаа. Дуу хоолмол нь яатсан. Чи тэм жоохон тасгал хийн. Найзхаа гараг туслаад өч. Жоохон тийм эмгхтэй болгох тасгал хийхгүй бол миний найзын хоолмол нь бүр юу вэ? Хүш яасан бэ? Аа. Яача. Гүйм гой зөөлөн гартаа шүү миний найз.
Хүшээ тэр яг үе найз амар гоё турж байгаа. Тэвэр амар гоё тасгал хийсэн чинь. Йоо чи миний бэлгүүсийг харах уу? Энийг хартаа. Энэ хартаа. Хаягаас тий. Ясан шокон дород юу юм дуурахгүй юм уу? Ой. Энэ аим муу хатарх ш. Хүүе. Яна хүмэнө. Юу болоод байгаа бэ? Ой ой. Юу болоод байна? Уучлаарай энэ эмгтээчүүдийн саунд энэ хүн юу хийж байгаа юм бэ? Та юм юм алдаж баяраагүй ч. Алдсан чи малгалтай зүр би мий хөр за мэдхгүй ээ мэдхгүй. Ямар тэнэг юм бэ? За та орж орж гэдэг. Йой. Оо. Сэмэнэ та. Тэгэл тартаа. Оо нөө гол дээр загас өрчөөд үнсэл хэлсэн нөхөр. Одоо энд бас юу барих гэж зогсоод байгаа вүлээ? Би найзтайгаа цуг дахиад явчихна. Чи ч айдчихо. Би чамаг тэр эмгтээчүүдийн саунд хайгаад идэг. Эмгтээчүүдийн саунд юу хийж байгаа чи? Гур хайгаад болохгүй. Гур та энэ хүнээ бас нэг хэрвээ авч явж байгаа бол бас нэг зөв зөвхөстэй хэлж ирээд авч явмаар юм аа. Та энд одоо нэг эмгтээ хүнийг орилуулад хашгичуулаад ах шиг байна. За та бас бас энэ эмгтээчүүдийн саун. А тэнд эмгтээчүүдийн саун байгаа заа ёо. Би нэг хүчээр авцраагүй өөр өөр нь та асуул та яах вэ? Аа. Энэ хүслээр таныг энэ найз чинь энд зориуд орхисон уу? Айл эсвэл та өөрөө энд өөрийнхөө хүсэл сонирхлоор би аглахын туслах юм баам. Туслах нь аа. За, ер нь явж явж та хамаг юм хийгээд байгаа юм биш үү заа? Үгүй яагаад гэжтэй. За, за. За, ямар ч байсан соёлтой зүг болсон цагаа өнгөрүүлээрэй. Нөгөө нь гол дөр байсан майхна авсан биз? Авсаас. Нураач хааг байгаа даа хөө. Чи ч айчдгий би. За, яг тээ ер хүн бас нэг тийм бодол байдгий. Хаа нэг сав маавд орж болохгүй. Эмгтэй хүмүүсийг гэглэр нэг шахаач маар чимшиг. Ари тэгээгүй ч тээ. Хөөх. Хойло нэг сайхан интертаймд шоунд очих уу? Болж байна. Болж байна. Давай. Хойло баяй. UBS телевиз. My songs. Яа. Тэг байла. Хоёр маань ингээ My songs шоуны My voice шоуны маань хамгийн сүүлийн шатанд оролцсон байна. Үнэхээр obviously-г нь хоёр залуудаа бүгдээ хадгалж дашин дахин баяр үргэ. My voice. Хиба. Хей, үтдэрэ. Өчтөр энэ хүчгийн тэмцээн биш, дууны тэмцээн байгаа шүү. Дууны шоу байгаа. За. Тэгээ хандураад ороод. Хе. Андуур андуураг тоо ир үнхээр гоё авьяасан шатгарсан байна. Үнхээр гайхалтай сайхан байна. Манай найз сүүлийн шатанд шидэг оролцогч тэмцчихэд байгаа. Аа баяр үргэ. За тэгээд манай найз их гоё дуулна. Дуулна. Эй, би найзгаа дэмжиж явж байгаа. Оо, дэмжиж явж байгаа юм тийм ээ. Замны чинь сайхан. Сайхан айдгүй. За, найз нь бол төрнөө шамаг түрээд явчихлаа. Замны чинь сайхан байгаач. Яг л хамаагүй сайхан сэтгэлийн зориг чи. За, баярлаа. Яа, яа, ойж ийж бүгд хайртай бүсгүй бүтээл шиг. За, ингээд манай My song, my voice. Тэмцээний шидэг оролцогч Атлан сайхан. За минь гүш. За бүгдэндээ баярлаа. Мэлмрээ нор индэрлэн хөө миний ээчи суугата ээчи нотга санаад байна. Эр хүн байж би чинь өлхнө тэ нот ээчи санаад байна. Нэлм салуат өйдөхнүүдээ. За, баярлалаа. Вау! Атасаг аханыг бадгад болчих чи ганцхан бадгад боллоо. За. Алгалан харагдах цэцэгсэн хөө ави нутг дурганда аялдаад ээжтэй байрида. Ачигтэн хүүтэн хариуланда нутг ээчээ санаад байна. Нулим сануугаад өйлхнүүдээ. Вау! Вау! My voice!
тэмцээний шилдэг оролцогч боллоо. Баяр хүргэе. За баярлаа бүгдээ алтан сайхандаа зориулаад аз жаргал эрүүлэг хамгийн сайн сайхан бүхнийг хүсэд алга нэгжгнүүл нэг таши. Баярлаа. Аглоо энтертайнментийн уран бүтээлчдээ хамтран тоглосон чамд баярлалаа. Ингээд UBS телевизийн 30 жилийн ойн дурсгалын зүйлийг гардуулъя. Баярлалаа. Тэгээд таны авиасыг авиасыг хүндэт энэ хүү бидгээр шагнаж байна. Баяр хүргэе. Баяр хүргэе. За энд хором тоглосон та бүгэнд бүгдэндээ маш их баярлалаа. За UBS телевизийг бол байнга уддаг ялангуяа амралтын өдрөр бол буудан дараа ихнэр хүүхдээ үзэх дуртай. My voice-ыг бол үзэх дуртай. За баярлалаа. UBS телевизэн хамт олондоо 30 жилийн ойн баярын мэдээ хүргэе. За баярлалаа. За хамтрагч үндэсний сүлжээ дэлгүүр номон